Өдрийн мэнд манайхаа. Тэгэхээр дараачихаа vlog т тавтай морил. Бид бүхэн яг одоо Хонконгод явж байна. Тэгэхээр Хонконгод байх хугацаанд дараачихаа vlog уудыг Хонконгод хийх болно. Бас юу сурмаар үзмээр байгаа хэлээрээ. За, ихэнх автобусууд нь бол ийм одоо хоёр давхар байдаг юм байна лээ. Тэгээд нөө нэг WeChat-аар бүх юмаа хайж болдог бол энд бол тэгж болдгоо. Жоохон юм хайхаж жоохон төвөгтэй юм байна. Тэгэд одоо нөө нэг таксины application ыг суулгаад такси дуудсан байж гэн. Ер нь бол өртөг айгүй өндөр. Тэгээд нэг юм жоохон таалагдаагүй. Бид нар Бээжинд байхдаа Holiday Inn гэдэг олон улсын сүлжээ зочдууд л байдаг. Тэрийг тэрэнд айгүй дуртай. Тэгээ өчтөр нэг жоохон бутлгүй юм болоод дуудсан буудлаа сольсон. Яагаад захиалсан буудлаа сольсон. Яагаад тэгэхээр Holiday Inn гэд буудлаа энэ ч ирснийг захиалсан ч ерөөс таалагдаагүй. Тэгээд буудал маань бүр ингээ амар цонхон салхи сийгсэн, амар хевсэн шороотой. Тэгээд буудлаа цуцлагаас өөр аргагүй болоод өөр буудал захиалаад орсон байгаа. Тэгтээ Бээжинд байдаг үнээсээ бүр хэтэрхий үнэтэйгээр байлээ. Тэр буудал маань Бээжинд бол нэг 600 юан, 300 мянган төгрөг харьцаагаар буудаг байхгүй юу? Тэгсэн чинь энэ ч бид нар тэгээд заавалчгүй нэг шүний мөнгө заавалчгүй төлөх ёстой гээд 1500 Хонконг доллар амар үнэтэй, тэгээд айгүй муухай буудал тэгсэн мөртлөө тэр мөнгөний төлгөөс өөр аргагүй болоод 750 мянган төгрөгөөр шатцсан. Тэгээ эн чинь ингээд British Colony одоо улс байсан болохоор зүүн гарын дүрмтэй учраас манайх шунуу баруун гарын дүрмтэй машин зам биш учраас ойлгоход бол нэлээд төвөгтэй. Сингапур бас яг юм байдаг. Очичоод нөгөө нэг дасах гэж бол би бас нэлээд болж ирсэн. Тэгээ энэ зарим талаас харахаар Сингапуртай нэлээд төстэй. Тэгтээ амар заваа. За, тэгээд нөгөө Кантоноор өчигдөр нэг сони болсон. За, энэ одоо хэдэн метр урт үргэлжлэх ийм хонглууд бол зөндөө байна. Өчнөө олон метр үргэлжлэх ийм нөхөн гарцтай бол зөндөө олон тааралдаж байгаа маа. За, байшин барилгын хувьд шүн илүү гоё харагддаг юм билээ. Яагаад тэгэхээр бүр хэтэрхий өндөр өндөр барилгуудаа битүү гэрэл болоо шил тойл болоо хөөх, тэр ямар өндөр барилга вэ? Энэ ямар өндөр барилга вэ гэж хажууд бүр өндөр барилга гараад ирж байгаа. За, тий.